За, миний өхөө хаврын амралтанд орсон. Мага өнөөд одоо ингээл амралтанд орж ин да. Ха гагчаар ирж. За, энэ хүнээ чөлөө тавьсаар сургуулиас бүгд юм авчирна. Яга дотор өмд гараа ирж. За, жончул. Энд чи шахаа идэх савна. Энэ нь болохоор сургуульдаа авч явдаг илүү богчин. Энэ богчин дотор ингээ илүү говч сав явдаг. Одоо энэ өмсчөө сургуулийнхын говцсон. Өмдөө нэг бүр оруулж өмссөн. Чи яг өмдөө бүр оруулаа өмссөн юм болоо. Мэдсэн ч үгүй. За, ингээд сургууль чөлөө тавьсаар одоо бүгд юм авчин. За, энэ нь болохоор шахааных нь шахаа идэг. Энэ дотор нөө сургуулийн асар дотроо энгийн гэрдөө өмсдөг шахаа идэг савна. Тэгээ чи энэ нь болохоор илүү нэг илүү энэ сургуулийнхаа говцснаасаа гадна илүү говчс аваа явдаг. Илүү говц аваа явдаг. Хэрвээ сургуульдаа одоо говцон дээр энэ тэр юм асгацаар одоо энэ өгсөн говцоо өмсдөг байгаа юм аа. Аа, өмс, өмс, өмс. Ино. За, энэ болохоор яна ингээд нэг газар мазар хөдөлж мөдлөө гэсэр чин толгой дээр нь толгойгоо хамгаалдаг. Гал малаас хамгаалдаг. Ийм өнтер унахаас хамгаалдаг, тийм хамгаалдаг гэдэг байгаа. Аа. За, энэ болохоор энд за, энэ аав нэг би нөгөөгөө явуулсан. Гэдэг өдөө. Ингэж толгойгоо хамгаалдаг гинэ. Энд чи сөрхөө. Аа, жаач гээд энд ямар нэг одоо нэг одоо газар хөдлөлт юм уу, нэг төгшөртэй байдал тулгарх үед бас эднэ чичирлийн тусгай юм бэлтгэл юм нэг богч байдаг. За, энэ богчонд нь штэ ийм ус байна, ингээ идэх юм байна. За, ингээ ам таглаа хоёр бөөлээ. За, энэ усаар шүд ам угаадаг. Энэ гэрэл гаргадаг шиг юм санагцсан. Энэ би бас ухаан болохгүй. А, тийм ээ, гэрэл гаргадаг. За чи энэ усаар одоо гар марж үлддэг чаас. Энэ болохоор нөө би нөө богчонд хийжсэн хөнгөн чагааны тийм юу вэ? Ийм нингэн. Энэ чи одоо юу яаш та? Халуун хийднээс сэргийлэх шүү дээ. Тэрийг батлах шүү. Энийг нүмерж болдго юм байна. А, салхан хийднээс ингээд сэргийлэн. За, энэ болохоор нөө яава энэ нөө халаадаг. Энэ болохоор нөө шаргацаар наадаг. Чи яв да. Яв. Яа, чихэр явж. Яаж юм? Энэ болохоор нэ шархнаа наалт. Тэгээ чи энэ энийг нь болохоор одоо ингээд тавьж агаад дахиад сургууль эхлэхэд яана буцаагаад өгөөд явуулдаг.